өглөө нэмээд за өглөөч гэдэгтэй өдр болж байна. Би өнөөдөр Диснейленд орох гэж байна. Диснейленд ч гэжтэй Дисней орох гэж байгаа. Гэхдээ хамгийн гол нь би бүр амар шаардсан байна ёо. Өчигдөр нэг манай Монгол энд байдаг Монгол нэг найз маань Монгол буцгараалаа. Тэгээд амар гиндүүлж уулзаа. Тэгээд Монгол караоке ороо. Ёо. Тэгээ нэг сүүлийн метрогоос угаасаа хоцорсон. Тэгээ өглөө харж амж байна. Тэгээ өглөө хараад бүр ямар ч найргүй юм чинь тэгээд найзуудтай уул нэвс гэж уулзгойсэн. Тэгээд шууд унтаад тэгээ одоо 12 болж байна. Тэгээ баг бизнесээ дээр баг нэг гэж нэг өнгөрөөж очих бах. Ёо. Хүмүүс бол би бүр амар ширтсэн байна. Миний нүд мүд жоох улаан байгаа хаа. Яг харах юм бол шартсан байдалтай. Дотор өвөрхцэн. Диснейс ярах нь байна. Ул нээр гой хайдаг ингээ гой бичдэг авъя гэж бодчихсон ч бай. Ой, тэг Диснейлээ. Диснейсээ нөгөө нэг юм. Диснейлээ хүн нэг буудалд ирчихээ дахиад өөр сай жоор яах юм бэ? Хоорхин битэн яроо.
Гэхдээ энэ арай одоо бараг ингээд цаг маг болчихлоо. Миний хэвээ өглөөний шалтгаан хамаагүй байх болсон байна. Сайн нэг өнөг юм гээд. Гэхдээ яг ч ирүүд авчихвэ. Яг ч зүгээр авчихвэ.怖い。トイレです。でも並んだら行けなくなるから。トイレも並ぶの？ないよ、すぐ終わるよ。くそ、トピトールはただなぎサムサムでるそっかそうちゅうちぇんよーにまたステーブルやったらちたみーさん、はい、ほんけーくるくちぇんあぶるよ。足痛いよね。足痛い。サイト10分で落ちてたの。あとで100分で落ちてたの。約運でディズニー店で今ここで100分で落ちてたの。足痛いの。雨体勢強すぎて何も感じないあっちサンドイッチなんだよね。でもえサンドイッチだけ。そう、お楽しみください。これ来るめっちゃ大変だよね。やってる風だったら面白い。コスケ本当マジで気をつけてねよ。違う、落としちゃダメだよ携帯。もうトラウマだから。一瞬ない時の損失感やばい。やばいよね、あの赤ちゃん亡くなったみたいな。重すぎるわ。綺麗。なんか海外に来たような感じがする。まあね、アメリカ外だからね。バイバーイ。寂しい。行きたくない。
こっち全部伝えるけどちょっと待ってこれ。Microphone on the wall.